Тэгэхээр 2023 оны улсын төсвийн хуульд өөрчлөлт оруулах тухайд асуудал биднүүсийн ярьж одоо тогтсноор бол төсвийн тодтгол гэж ярьдаг. За энэ үнийг дагуулж зарим хуулиудад өөрчлөлт оруулах тухай асуудал орж ирсэн. Мэдээж энэ удаагийн төсвийн тодтгол бол энэ эдийн засгийн сэргээх баяжгийнхаа борлуулалт, тайвэрлэлт энэ бүхий л үйл ажиллагааг ил тод болгож өргөөжийг дээшлүүлэх төсвөн эрүүлжүүлэх хариуцлага сахилгыг дээшлүүлэх гэдэг энэ цогц арга хэмжээний үр дүнд эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдэд нааштай үр дүнгууд гарч төсөвт төвлөрөх орлого тодорхой хэмжээгээр давж бийлэх юм бололцоо бүрдсэнтэй холбогдуулж энэ иргэдийн амьдрал ахуйг дэмжих тодорхой цалин хөлс тэтгэвэр тэтгэмжүүдийн ялгаатай байдлыг арилгах нэмэгдүүлэх ийм л арга хэмжээг л авч хэрэгжүүлж байгаа ийм зүйлээ. 2023 оны төсөвдөө бид энэ баялаг бүтээгчтэй дэмжих татварын баа цурын өргөдөх чиглэлээр тодорхой хөрөнгүүд тусгасан. Тэр 229 тэрбум төгрөг тэрний цаана 1.80 төгрөгний хөнгөлөлттэй бас боломжит хугацаатай зээлийн асуудлыг шийдсэн гэд олон зүйлүүдийг тодорхой үе шаттай бодлоготойгоор авч хэрэгжүүлээд яваад байгаа. Энэ бол би зохих үр дүнгээ өгнө гэж ингэж ойлгож байгаа маа. Тэгээд тодорхой бий болсон үр дүнгийн тодорхой хэсгийг энэ иргэдийн аж амьдрал цалин тэтгэвэр тэтгэмжийнхээ асуудал руу чиглүүлэх ёстой гэсэн нэгдсэн байр суурин дээрээс энэхүү төсвийн тодтоглыг хийж байгаа. Дагуулад орж ирж байгаа хуулиуд дээр бас ярих зүйлүүд байгаа даа. Бид төрийн албаны тухай хуулиндаа өөрчлөлт оруулж байна. Энэ дотор бас хэд хэдэн заалтыг эргэж харж анзаармаар зүйлүүд байгаад байна. Яа харахгүй энэ төрийн алба гэдэг бол тогтвортой, мэргэссэн, шатлан дэвших замаар явдаг ийм алба. Энэ том албаныхаа үзэл баримтлалыг тодтоглоор дагуулад өөрчилчих гэж бас боломгүй байна. Тийм учраас тэр үндэсний ажиллах хүчний тоонд эзлэх хувийн жин итер гэдгийг бол зүгээр бас дуурчдаг зүйл бишээ. Бид ер нь төрийн албаныхаа бүтэц чигүүрэг ямар чигүүргүүдэн бусдаар гүйцэтгүүлж болохын одоо байгаагаасаа ямарыг нь либералчилж болохын итер гэдэг нэлээд том судалгаа дүгнэлтэн дээр тулгуурлаж үзэл баримтлах тодорхой болж байж яригдах ёстой зүйл гэж нэг. Хоёрдугаарт энэ нэмэгдэл цалингийн асуудал бас хамаагүй ярьждаг зүйл бишээ. Үндсэн цалин, нэмэгдэл цалин хоёр хоорондоо бас зохистой харьцаатай явдаг зүйл. Дээр нь бид энэ үр дүн гүйцэтгэл цорилсан санхүүжилтийн тогтолцоо руу явж байгаа. Тийм учраас цалингийн сан дотор үндсэн цалин хийгээд тэр гүйцэтгэл үр дүнгээр авч болох цалингийн орон зайнууд хоорондоо ямар баланстай явах ёстой юм бэ гэтэр гэдэг эн зүйлүүдэд нэлээ нарийн тооцож үзэж тэрвэн дээрээ тулгуурлаж байж сая энэ хувь хэмжээ юмнууд яригдаж гарч ирэх ёстой. Тийм учраас би тэр үндэсний ажиллах хүчинд эзлэх хувийн жин нэмэгдэл цалингийн хувь итэр гэсэн энэ заалтуудыг ер нь ямар тооцоо судалгаанд оруулж ирв энэ удаагийн энэ орж ирсэн асуудлаа татаад авчихвал яасан юм бэ? Нэлээ улс өртөө судалж байж оруулж ирвэл яасан гэсэн ийм саналтай ийм асуулттай байна гэж. Хоёр дахь зүйл төрийн хэмнэлтийн хууль үр дүнгээ өгж байгаа. Гэхдээ За асуултанд хариулъя. Бачхал шинэ асуултанд хариулъя. За. Ажлын эсхийн 83 дугаар микрофон нэг өгье. За нэр албан тушаалаа хэлээд асуултанд хариулъя гэшинэ. Засгийн газрын хэрэглэх газар дондогмаа Батчаагал гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаа агчийн тоог хязгаарлахтай холбоотой асуудлыг хариулъя. Төрийн албаа агчийн тоог хязгаарлах төрийн зарим чигүүргийг төрийн бас байгууллагаар гэрээгээр гүйцэтгүүлэх асуудлаар бол засгийн газрын хэрэглэх газар дээр ажлын хэсгүүд байгуулагдаад судалгаа хийгдээд бас үе шаттайгаар хийгдэх ажлууд зохион байгуулагдаад явж байгаа. Төрийн албаа агчийн тооны талаар судалгаа хийсэн энэ тодтоглыг дагуулж оруулсан хуулиар бол ерөнхийдөө нийт ажиллах хүчний тоонд эзлэх хувь нь 15% ихгүй байна гэж оруулж ирээд энэ
зохицуултаа 2026 оны 1-р сарын 1-ээс эхэлж мөрдөхөр байгаа. Тэгэхээр одоо шууд энэ үйл ажиллагаа хийгдэхгүй үе шаттай хийгдсэний үндсэн дээр энэ 15% дээр байх байна гэсэн асуудал 2026 оны 1-р сарын 1-ээс хэрэгжнэ. За, болсон уу? Хэн харуулах вэ? Нэмж харуулах нь. За, ажлын хэсгийн 84-р багш байна гэгээ. Ажлын хэсэг харуулъя. Сангийн амны төсөв бодлого төлтийн газрын дарга санжаад авч очихрал гүшүүний асуулт нэрлээ. Тэг гүшүүний хэлж байгаатай бол бид яг санал нэг байна. За, тооцоо судалгааны хувьд бол үндсэн цалингаас нэмэгдлийн хэмжээг бол хэрхэн тооцох вэ? За, ялангуяа нэмэгдэл дотор бол тогтмол нэмэгдлүүдийн хэмжээг хэрхэн тооцох вэ? А харин одоо хувьсаж нэмэгдэж хасагдаг буюу үр дүн бүтээмжид суурсан нэмэгдэл маань илүү их хэрхэн тооцох вэ гэдэг бол асуулт их чухал асуулт болж байгаа. За, ер нь бол олон улсад бол энэ clean wage гэдэг ийм бодлого гэж нэрлдэг. Өөрөөр хэлбэл үндсэн цалингаа илүү их том болгодог. Тогтмол одоо нэмэгдлүүдэд үндсэн цалиндаа шингээ гэдэг хэсэг. Тэгэхээр одоо юу гэдэг сагийн амны төсөв бодлого төлтийн газрын дарга байхын тулд одоо докторийн зэрэгтэй байх ёстой, за мэрэгсэн нэгтлэн байх ёстой, ажилласан жил нь тэд байх ёстой гэх юм бол энийгээ үндсэн шалгууртаа орчиж байгаа учраас үндсэн цалиндаа орох ёстой. А тэрнээс тус тусдаа нэмэгдлүүд өгдөг биш ийм байдлаар яваад харин нэмэгдлийн хэмжээ нь бол илүү тийм гүйцэлд суурсан, бүтэмжид суурсан тухайн хүнийг албан тушаалтныг үнэлэх, нөгөө талаа мөн бай давхар байгуулгын үнэлэхэд ашигласан тэр үнэлгээний хэмжээнд нь бол суурилж явах ёстой гэж бол хэлэхэд байгаа. А одоогийн төрийн албаны тухайн үйл төр бол ямар нэгэн байдлаар бол нэмэгдлийг хязгаарсан хувь хэмжээ бол байхгүй байгаа. За, энэ бидэнд бол сангийн амны хувьд бол ямар бэрхшээл үүсгэж байгаа гэхээр салбар болгоны хуулиар салбарууд бол өөрсдийнх нь салбарын хуулийг хэлцүүлэхдээ тус тусдаа нэмэгдлүүдийг салбарын хуулиуд дээр оруулждаг. За, эдгээр нэмэгдлүүдийн ингээд тооцоод үзэхлээр зарим албан хүчтэй үед бол маш өндөр нэмэгдэл 100% ч илүү өндөр нэмэгдэл одоо авч байгаа тийм албан хүч нар бол гарч ичээд байгаа. А нөгөө талаа бид нар үндсэн цалин талаа ингээд нэмэгдүүлж байгаа тохиолдолд бол тодорхой хэмжээнд бол бас нэмэгдлийн хэмжээ хязгаарлахгүй бол одоо цалингийн сангаа бол 50 тоох юм магадлал агүйх өндөр байна гэж бол бид хараад байгаа. А тийм учраас бол энэ хязгаарлалтын асуудлыг бол одоогийн байг хуулийн дээр байхгүй учраас эхний ээлжинд 100% гэдгээр бол ингээд зохицуултыг нь оруулж ирэх гэдэг зүйл оруулж ирсэн байгаа. За, дараагийн ээлжинд бол бид нар бол төрийн албаны тухай хуулийн дээр бол энэ хуулиараа ер нь нэмэгдлүүдэд зохицуулна гэдэг зохицуултаа оруулж ирчихэд энэ дээр бол хугацаагаа авчиж байгаа. За, хугацаагаа авчихад бол 24 оны төсвийг бол бид нар хийхдээ бусад салбарын хуулиудын нэмэгдлүүдийг салбарын хуулиудаас нь илүү их одоо төрийн албаны хууль руу шингээсэн байдлаар оруулж ирэх одоо бэлтгэл ажиллаа одоо хангах байдлаар бол энэ нэмэгдлийн хэмжээг бол хязгаарлаж бол оруулж ирж байгаа гэж бол ойлгож байна. За, яг 2 жилийн өмнө хийсэн судалгаар бол үндсэн цалин нэмэгдлийн харьцаа бол үндсэн цалингаас бол нэг 67 орчим хувь бол байсан. Төрийн албан хүчтэй дунд 60. За, зарим нь бол 67-аас ч бага байгаа, их байгаа гэхдээ дунд чинь 67 гэсэн тооцоолсон. А тийм учраас бид нар бол 100% ямар ч хэсэ итрүүлэхгүй байж байгаа. Энэ үрэндээ бол төрийн албаны хууль руугаа одоо энэ цалин нэмэгдлийн бодлогоо үндсэн бодлогоо шингээ гэсэн зорилгоор бол энийг оруулж ирсэн байгаа. Баярлалаа. За, одоо ихэнх гүшүүн гочоогийн гам болд асуултаа асууя. За,